За энэ 7 хоногт ерөнхийлөгч Трамп Азийн орнуудаар айлчлаа. Үүний хүрээнд Япон болон Өмнөд Солонгос түншүүдтэйгээ уулзаж Ирак хэлэлцээрийг хийлээ. За үүний хүрээнд Хятадын дарга Ши Жинпинтэй уулзаж хоёр орны хооронд үүсэж байгаа худалдааны асуудлын талаар Ирак хэлэлцээр хийсэн нь дэлхийн нийтийн анхаарлыг татаж байлаа. За тиймээс энэхүү ерөнхийлөгч Трампын Азийн орнуудад хийсэн ажил тэр дундаа Хятадтай хийсэн уулзалтын үр дүнгийн тухай мөн Америкийн эдийн засгийн цаашдын төлөв байдлын тухай ярилцахаар манай дугаарт мэргэжлийн зочин оролцож байна. За урилга улаан авч оролцож байгаа Инхтай юмдаа маш их баярлалаа. Инхтай юм бод манай дугаарт анх удаага орж байгаа. Тиймээс өөрийгөө товчхон танилцуулах уу. За сайн байцгаана уу. Намайг Инхтай юм гэдэг. Би эдийн засгч мэргэжилтэй Америк нэгдсэн улсад эдийн засгийн мэргэжил эзэмшсэн. Тэгээд энэ салбартаа 10 жил ажиллаж байна. За хөрөнгөний зах зээл болон банк санхүүгийн салбарт бол бас 10 гаруй жил ажиллаж байгаа. За тэгээд мөн мэдээж эдийн засгч учраас геополитик улс төртэй дэлхийн нийтэд болж байгаа бас үйл явдлууд гээд зүйлсийг бол ажигладаг байгаа. За гомжтой хоёулаа өнөөдөр цаг хязгаартай байгаа учраас хоёр сэдвийг хамран ирье гэж бодож байна. Нэгдүгээрт нь Америкийн эдийн засгийн төлөв байдал, тийм ээ. За саяхан энэ 7 хоногт бол Төв банкнаас бодлогын хүүгээ дахиад буурууллаа шүү дээ. 0.25% буурууллаа. За тиймээс ерөнхийдөө мэргэжлийн хүний нүдээр харахад Америкийн эдийн засаг ямар хуу байна вэ? Хүнээр ярил эрүүл мэндийн хувьд ямар хуу байна? За саяын гаргасан хүү бууруулга алхам бол ямар учиртай цаашлаад магадгүй энгийн бидний хувьд ямар өрнөлтөй байж болох тухай ярих уу? За тэгье. За эдийн засгийн төлөв байдал ерөнхийдөө хямрал болно гэж бол ярьж ирсэн боловч бол тэр магадлалыг бол бууруулсан судалгаанд гарч байна тийм. GDP буюу дотоодын нийт бүтээгдэхүүн бол өсөж байна. Гэсэн хэдий ч хангалттай тийм эерэг хандлага бол байхгүй байна тийм. Хүн болгоно нэг жоохон эргэлцсэн байдалтай яач магадгүй юм шиг. Ялангуяа энэ улс төрийн нөхцөл байдал бас хэцүү болсон байна. Америк нэгдсэн улсад government shutdown болсон. Хоёр нам нь төсөө баталж чадахгүй. Үзэл баримтлалын зөрчлөөс болж тийм хамгийн урт хугацаанд бараг төсөө баталж чадахгүй юм gridlock төсөл байдал руу орсон байна. За холбооны нөөц буюу Төв банк бол мэдээж эдийн засагт мөнгөний эргэлтээр бол эдийн засгийн өсөлт болон бууралтыг хянж байдаг. 2022 онд ч инфляцийн түвшин Америк нэгдсэн улсад 8% гарч ирсэн тийм. Та санаж байгаа. Энэ бол 80-аад оноос хойш гарч байгаагүй юм үзэгдэл байсан. Тэгээд тэрнтэй тэмцэхийн тулд хүүг бол маш өндөрт барьсаар ирсэн. За тэгээд инфляц бол 3% таа байна. Төв банкны зорилго бол 2 руу оруулах. Тиймээс инфляц буураад байгаа учраас мэдээж бодлогын хүүг бол бууруулах нь зөв. Тэгжиж буцаад жоохон сэргэлт өгөх хэрэгтэй. За энэ бодлогын хүү ямар өчтэй хүү вэ гэхээр Federal Funds Rate гэдэг юм байна англиар. Тэгээд энэ нь болохоор ингээд арилжааны банкнууд нэг нэгэндээ зээлдэг мөнгөн дээрээ тавьдаг хүү. Яагаад тэгдэг вэ гэхээр зарим банкнууд бол cash balance нь бэлэн мөнгө их байгаад байдаг, зарим нь бага. Тэгээд Төв банк болон энэ засгийн газрын байгууллагууд бол ийм хязгаар тавьдаг юм байна. Ийм тодорхой хэмжээний депозит та нар өдөр болон байршуулах хэрэгтэй гэдэг. Тэр нь дутсан үед нэг нэгнээсээ хэмжээгээр зээлэхэд энэ хүүг ашигладаг байна. Тэгээд энэ хүү буцаад ийм ач холбогдолтой учраас эдийн засгийн бүх салбаруудад бол нөлөөлдөг. За сая бол үндсэндээ саяын гарсан статистик дүнгээр бол инфляцийн түвшин ялимгүй өссөн 2.9% байсан бол 3% давчлаа тийм ээ. За гэхдээ саяын Төв банкны шийдвэрийг бол магадгүй эдийн засгийн бодит нөхцөл байдал гэхээс илүүтэй улс төрийн шахаа нөлөө орсон гэх ийм бас таамаг ирээ байна. Энэ тал дээр өөрийн чинь байр суурь ямар хөө байна. За энэ гол төлөв Трампын зүгээс Төв банкны зүг удирдлагыг Жером Паулыг ажлаас нь халнаа гэсэн ийм хэлэлттэй холбоотой юм байна. Энэ тал дээр өөрийн чинь ажиглалт юу байна?
Үнэхээр одоо эдийн засгийн бодиттой нөхцөл байдлын улмаас суурилсан шийдвэр гарчихгүй. Үгүй бол одоо улс төрийн бас нөлөө орчихгүй. За би хувьдаа бол энд улс төрийн нөлөө бол төдийлөн байхгүй байх гэж бодож байна. Яг тэгэхээр төв банк гэдэг бол 100% хараад хинээс ч бас хараад байдаг тийм өөрийн бие даасан шийдвэр гаргадаг. За саяны бодлогын хүү бууруулах шийдвэр бол төв банкны зөвлөл гэж байгаа 12 гишүүнтэй. Эндээсээ санал аваад 10 хүн нь бол одоо эдийн засгийн нөхцөл байдал дата судалгааг дээр суурилан энийг бууруулах нь зөв юм байна гэж үзсний улмаас бууруулж байна. За улс төрийн шахалт эрдгийн хувьд бол ирдэг. Тийм ээ улс төрчнөр бол мэдээж гарна ярина мэдээлэл хийн. Дональд Трамп засгийн газрын тэргүүний хувьд одоо эдийн засгийн баримт тоонууд гарах нэг чухал мэдэн дэр ажил хөдөлт хэдэн үе буурч байна. Тэ хүүд хэдэн үе буурч байна. Тэгээ Трампын хувийн характерыг ч гэсэн мэднэ. Өөрөө бас тэ гарч ирээд хамаа намаагүй юм ярьчдаг хэлцдэг. Одоо нэг бодлын популизм юм да тий. Тэгээд Jerome Powell ч одоо хүүг бууруулахгүй нутаагаад байна. Too late Jerome гэж хочиг бол бас явж байна. Харин чин шахалтыг бас нисээд үгүй би одоо ямар нэгэн улс төрийн шахалтанд орохгүй гэсэн байдлаар бол ингэ явсаар ирсэн. Тэгээ яг хөө төв банкны энэ chairman буюу даргыг томилдсон байна. Тэгээд томилтлох хугацаанаас өмнө бас авч хаях бол бас одоо тийм ч ухаалаг шийдвэр бол биш байх болов. Трамп өөрөө энэ төв банкны одоо хараад ус байдал халтж байгаа гэдэг зүйлээс учраас ямар ч байсан томилгох хугацааны дууссаны дараа одоо магадгүй өөртөө нэлээд хамтарч ажиллах арга барил нийлэх хүнийг бол тавих магадaltaй гэж бодож байна. Жеромийн хугацаа бол 27 он дуусчих шүү дээ тийм ээ. За ерөнхийдөө өөрөө чинь ажиглалтаар эдийн засгийн цаашдын төлөв ерөнхийдөө ямар хуу байх шиг байна. Сая Жером Паул бол 12 сард дахиж хөө бууруулна гэсэн юм байхгүй битгий горидороо гэсэн утгатай мэрчлээ шүү дээ. Тэгэхээр энэ одоо үдээс нь үзвэл цаашдаа эдийн засаг ерөнхийдөө сайжрах хандлага руу явж байна уу? Үгүй бол одоо инфляц өсөх юм уу, тийм ээ? Эдийн засаг агших ийм одоо хандлага руу явж байна уу? За инфляц за нэг 3% байна гэдэг бол мэдээж бол тий одоо 8% харьцуулахад бол тодорхой хэмжээнд амжилт гарсан байна гэж төв банк үзэж байна гэж бодож байна. Тийм учраас ч одоо энэ хүүг бас бууруулад байна. Ажил хөдлийн түвшин бас ерөнхийдөө гайгүй байна гэж мэдээгээр яриад байна. Гэвч бас цалин тодорхой хэмжээнд нэмэгдэхгүй байгаад байна. Хүмүүсийн худалдан авах чадвар бол буурсан байдалтай байгаад байна тий purchasing power. Тэгэхээр эдийн засаг одоо сайн гэж хэлэхэд бол хэцүү байна. Тэ? Заасан муу гэж хэлэхэд бас хэцүү. Тэгэхээр нэг тийм эргэлзээтэй байдал байгаад байна. Энэ бас байдал үүсчихэд байна тийм ээ. Тий. Улс төрийн нөхцөл байдал холбоотой байгаад байна. За геополитик нөхцөл байдал холбоотой байгаад байна тий. Дэлхийн ертөнц маань дайнд ажилтай байгаад байна. Трампын бас энэ одоо эдийн засгийн бодлогч өөрөө бас иш шийдэмгий улсуудтай тарифын асуудлуудтай тэр нь бас наривчлан тодорхойгүй байгаад байна. Тийм учраас энэ хөрөнгөний зах зээл гэдэг зүйл чинь өөрөө одоо энэ хувьцааны зах зээл, бондын зах зээлүүд бол энэ бүх геополитик, улс төрийн мэдээнүүдийг байнга ажиж одоо шийдвэрүүд гардаг учраас том хөрөнгө оруулалтууд, төслүүд жишээлбэл нэг жоохон зарцаагдмал байдалтай байгаад байна. За одоо энэ хүү сая 0.25%-аар бууж одоо target rate буюу одоо цаашдаа бол энэ хүүг 0.75-аас 4% хооронд барих зорилготой байна төв банк. Саяны одоо энэ буулгаснаар. За энэ мэдээж зах зээлд бол эерэг мэдээ болж очиж байна. Хувьцааны зах зээл бол өссөн. Энэ мэдээг сонсоод яг тэгэхээр одоо growth stock буюу те одоо идэвхтэй үйл ажиллагаа явдаг олон нийтийн одоо public компаниуд, хөрөнгөний бирж дээр байдаг компаниуд бол магадгүй мөнгөний их өсөр босгох те баг хүүгээр зээл авах боломжууд нэгдэж байна. Энэ компаниуд бол growth гэдэг нь яагаад тэгдэг вэ гэхээр бизнесийн үйл ажиллагаагаа үргэлж тэлэх юм зорилготой компаниуд байт юм байна. Ногдол ашиг өгдөг. Буцаад ногдол ашигаа буцаад өөртөө хөрөнгө оруулалтыг том төсөл хэрэгжүүлээ явдаг. Ийм компаниудын хувьцаа бол өссөн сая. За засгийн газрын бондууд одоо богино хугацаануудын бондуудын хөв бол дагаад буурч байна. Одоо treasury гэдэг одоо засгийн газар чинь олон жилээр энэ бондууд гаргадаг те 1 жилээр 5 жилээр 10 жилээр 10 жилийн бондуудын хүнд бол хараахан нөлөөлөхгүй байна. Тэр нь яагаад вэ гэхээр урт хугацааны эдийн засгийн төлөв байдал гэдэг чинь өөрөө одоо таамаглаад юм хэцүү.
хүү буурангууд одоо зарим зүйлүүд дээр шууд нөлөөлөх нь бол одоо энэ саяны хэлдэг хөрөнгөний зах зээлийн зарим хувьцаанууд байна. За богино хугацааны бондууд дээр нөлөөлж байна. За одоо шууд ахуй хэмжээнд ярих гэвэл одоо бизнесүүд бол жижиг дунд бизнесүүд бас зээлийн хүүн бас өөрчлөгдөх магадaltaй байна. Иргэн одоо хувь хаус эзэмшдэг те одоо үйл хөдлөлтөй хүмүүсийн adjustable rate гэж байна. Энэ нь яд гэхээр зах зээл дээр байгаа хүүтэй уялдаж хүүн өөрчлөгдөж идэг. Тим ипотекийн зээлтэй хүмүүст бол зээлийн хүү бас буурч байна. Fixed rate буюу одоо анхнаасаа тохирцсон 30% тийм урт хугацааны зээлүүдийн хүүнд бол бас хараахан нөлөөлөхгүй. Ийм байна. Одоо хоёлаа зүгээр энгийн байдлаар магадгүй моргежийн шинэ зээл авч байгаа юм уу? Гэхдээ референс хийх гээд хүү буухыг хүлээж байгаа хүмүүсийн хувьд өөрөө чинь хувьд ямар зөвлөгөө өгөх вэ? Одоо яг зөв цаг мөн үү? Магадгүй дахиад хүлээгөө дахиад хүү буурах болов? За энэ жилдээ дахиад хүүг бууруулах магадлал бол бий бага болов уу гэж бодож байна. Он гараад магадгүй эхний үйлрэлд бол бууруулж магадгүй. За тэр үед юу болох юм баа те? Энэ одоо улс төрийн шийдвэрийн government shutdown-аас цаашаа яах нь вэ? Тэгэхээр одоогоор хаус жишээлбэл хүмүүс хайж ивэл ингээд одоо юу гэх идэвхтэй судлаа хийгээд те байж ивэл их зүгээр байна. Өндөр хүнээс болж айгаад ингээд хаус руу орч чадахгүй байх бол бас тийм хоолыг шийдвэр бол биш юм бэлээ. Одоо би тэгж бодсон. Яг тэгэхээр моргежийн хүү бунгут ч хаусны үн чинь өсчдөг байхгүй. Зах зээл рүү одоо нэг судлаа гарсан шүү дээ те. 1% буурахад 1 сая худалдаа авах зах зээл рүү орох магадaltaй. Тэгэхээр тэр бага хаусны инвентори дээр эргэлтийн одоо тайм өсгөнө шүү дээ тийм өршлөгчдөр гарч ирнэ гэсэн үг. Тэгэхээр өндөр хүүтэй моргеж ипотек авсан ч гэсэн одоо моргежийн хүүхчин дахиж хилцээр хийж бууруулах боломжтой байдаг учраас хүү буурсан үед тэрийг renegotiation хийгээд бууруулах боломжтой. Тийм учраас моргеж ипотекийн хүү өндөр байх үед бол хаусын өөрийнх нь үндсэн үн нь бол харьцангуй бага шүү дээ тийм. Тэгэхээр хүү буугангууд хаусны үн өсөх магадaltaй. Ийм одоо inverse relationship байдаг энэ хоёрын хооронд. Тэгэхээр одоо л хаус сонирхож байгаа хүмүүс бол ажиад та яах нь вэ хараад магадгүй үнэхээр таалагдсан үйл хөдлөх байвал бол тэ локинг нэгээд авчаад тэгээд магадгүй 2-3 жилийн дараа хүн нэг одоо ч нэг 30 жилийн fixed rate mortgage-ийн хүү чинь нэг 6.5-7% хүүтэй байна тий. Одоо хүний эрсдлээс хамаарч. За мэдээж өндөр эрсдэлтэй зээлдэгч нар бол тэгээд 7-8 гэ явна шүү дээ. Энийг магадгүй нэг буцааны 4.5-3% болвол дахин хилцээр хийж, банктаа хилцээр хийж mortgage-ийн хүүг бууруулах боломжтой учраас ипотекийн зээлийн хүүгээс айж одоо хаус авахгүй байх гэдэг бол тийм хоолой шийдвэр бишлэн болов гэж бодож байна. За хүүнээс айж болохгүй байл гэж байна. За энэ сэдвүүтэй холбоотой хоёлаа хөлийн чанд руу гарнаа. Сая ерөнхийлөгч зүүн Азийн орнуудаар өөрийн одоо гол түнш орнуудаар ажиллалаа. Өмнө Солонгос, Япон орнуудаар одоо очиж энэ хүрээндээ Хятадын даргатай уулзлаа. Энэ одоо явдал бол дэлхийн нийтийн анхаарлыг татсан ийм үйл явдал болж байна. За өөрөө чи ажиглалтаар энэ ерөнхийлөгчийн айшлалын одоо гол үр дүн юу вэ? За ерөнхийлөгч Дональд Трамп ерөнхийлөгч болоод 9 сар болж байна. Тэгээд 9 сарын хугацаанд хамгийн урт хугацааны хамгийн олон улсаар айлчлалыг сая Аз төвөөр хийлээ. За айлчлал бол зүүн Азиас эхэлсэн. Малайз, Тайланд, Вьетнам, Камбож гэх зэргийн улсуудтай уулзаж одоо худалдааны хилцээр, эдийн засгийн энэ тарифын асуудлуудыг ярилцсан. За мөн энэ айлчлал зөвхөн эдийн засгаас гадна бас улс төрийн ач холбогдолтой байлаа. Яг тэгэхээр Америкийн нэгдсэн улс энэ Аз нохмон далайн бүсэд тэ ач холбогдол өгж байна гэсэн үг. Бид нар та нарыг хайчаагүй шүү. Манай холбоотнууд бас бид нартэй холбоотой байгаарай. Гэсэн утга санааг илэрхийлсэн. За энэ айлчлал цаашаа үргэлжлээд том эдийн засгийн илүү том эдийн засгууд болох, илүү чухал түншүүд болох Япон, Өмнөд Солонгос гээд газрууд улсууд руу айлчилсан. Аз нохмон далайн улсуудын эдийн засгийн хамтын ажиллагааны байгууллага гэж байт юм байна. Энэ байгууллагын
чуулга уулзалт одоо жил болгон болдог. Тэр уулзалт сая Сөүл хотод болсон. Энэ уулзалтан дээр Трамп очиж Хятадын ерөнхийлөгч Ши Жинпин даргатай бас 2019 оноос хойш анх удаа бас гар урьж уулзлаа. За Японд бол Японы шинэ ерөнхий эмэгтэй сайдтай бас уулзсан. Японд айлчлал бол бас улс төрийн бол эдийн засгийн их чухал ач холбогдолтой. Яг тэгэхээр Япон бол дэлхийн 3 дахь том эдийн засаг. Америк нэгдсэн улсын Аз намхан долоон бүсдэх хамгийн чухал партнер. Одоо энэ аюулгүй байдал, эдийн засаг бүх талаараа холбоотой. Тэгээд ийм жоох үнцэг үзэлтэй консерватив ерөнхий сайд гарч байна. Ийм хүн гараад ирэхээр мэдээж Хятад айдаг. Хятад Япон хоёр бол харилцаа муу түүхэн одоо дайтай байсан учраас. За геополитикийн хувьд Америк нэгдсэн улс Хятад хоёр бол бас нэг тийм дайсагнагдсан байдалтай байгааг бүгд мэдж байгаа. Тайваны асуудал байна. Энэ одоо газрын ховор элементийн асуудал байна. За тэгээд одоо supply chain тийм үйлдвэрийн нийлүүлэлт шат амжилтын асуудал байна. Тийм учраас Хятадын энэ одоо бусад Азийн хөршүүдтэй тэр бус нутагт нөлөөллийг бол Америк нэгдсэн улс аль болох багасгах барих сонирхолтой. Тийм учраас ийм холбоотон улсуудтай бас уулзаж өөрийгөө ойлгуулж за бид нар та нарыг хайчаагүй шүү. Бид нар холбоотон шүү. Энэ бус нутаг Америк нэгдсэн улсын аюулгүй байдал болон одоо улс төрт бол их чухал шүү гэдгийг бас одоо reassurance хийж ийм уулзлуудыг хийсэн байна. Эдийн засгийн хувьд бол Япон, Солонгос хоёртой харилцсан одоо 15% тариф дээр бол тохиролцсон гэсэн ярианууд явсан байна. Одоо 25%-аас бууж. За Хятадтай бол 57%-аас 47% руу бууръя гэсэн ийм яриа хэлцээрүүд хийгдсэн. Хариуд нь бол Японы талаас Америк нэгдсэн улсын эдийн засаг дараагийн 10 жилд 550 тэрбум долларын одоо хөрөнгө оруулалт хий гэж байна. За өмнө Солонгосын зүгээс 450 тэрбум долларын хөрөнгө оруулалт бас хийя. За Хятадын зүгээс болохоор одоо соёбин гэдэг одоо буурцэг их хэмжээгээр худалдаж авдаг Хятад Америк нэгдсэн улсаас газар тариалан бүтээгдэхүүн. Энэ худалдан авалтыг бол цаашаа үргэлжлүүлье. Мөн одоо энэ газрын ховор элемент дээр тавьсан хориг экспортон дээр хориг тавьчихад байгаа байхгүй Хятад ч. Асар их хэмжээний нөөцийг эзэмшдэг Хятад өөрөө дэлхийн зах зээл дээр. Тэнгүүд чинь Америк нэгдсэн улсын одоо үйлдвэрлэдэг ухаалаг бүтээгдэхүүнүүд одоо юу гэдэг янз бүрийн чип компьютерийн ч юм уу одоо онгоцны ч юм уу сансрын ч юм уу одоо аж үйлдвэрт нь бол нөлөөлдөг учраас энэ экспортын хоригоо бол тодорхой хэмжээнд цуцлая гэсэн ийм санамжчгууд бол зурагдсан байна. Зөв. Хоёулаа Хятадыг тоож ярил л да. Одоо Хятадын худалдааны яриа хэлцээр анхудаа болж байгаа биш. Өмнө нь бас зөндөө болж байсан шүү дээ. Энэхүү өмнө нь болж ирсэн одоо хэлцээрүүдээс бол одоо гарсан үр дүн тохиролцоо хараахан одоо биелдэггүй. За ийм байгаа. Саяын одоо яриа хэлцээрийн одоо үр дүн одоо цаашдаа хэд хотвортой хэрэгжих вэ? Үүн дээр одоо улс төрийн геополитикийн одоо хүчин зүйлс Трампын дээр нь одоо өөрөө хэлсэн чинь одоо хувийн зан төлөв их нөлөөлөх байна. Миний хувьд одоо бүрэн итгэлтэй биш байна л да. Одоо Трамп жишээлбэл шийдвэрхтээ уулзаа тодорхой хэмжээний яриа хэлэлцээр одоо тохиролцоон төрлөө гэж ярьж байна. Яг эцсийн байдлаар одоо цаасан дээр бууж баталгаажсан ийм одоо бодиттой юм бол байхгүй л шүү дээ. Тийм ер нь ийм том айлчлалууд бол ихэнх тохиолдолд нэгт бэлгэлийн чанартай байдаг. Улс төрийн том удирдагч нар юу ч гэсэн гар ураад, нүүр тулаад ингэн гэдэг бол чухал. За шид аргатай бол 19 оноос хойш анх удаа Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч нүүр тулж уулзж байна гэдэг нь өөрөө их чухал ач холбогдолтой байлаа. Энд ч одоо ковидоос хойш тийм ээ. Харилцаа бол дээд түвшинд муутсан, харилцан одоо өндөр тарифтай за хэвлэл мэдээллийн байгууллагаар нэг нэгнээ барыг дайсан гэж дуутаас наагур ийм хэцүү нөхцөл байдлын дараа болж байгаа уулзалт. За Трамп бол гар ураад би нүнийг маш сайн мэднэ. Бид хоёр бол маш сайн харилцаатай гэд юу ч гэсэн нүр хаагаад ярьж ийн гэдэг нь бол их чухал байлаа. Гэрээ хэлцээрүүд бол одоо иймэрхүү уулзалтын үед эхний үед бол санамж жижиг төдий байд юм байна. Memorandum. Цаашдаа засгийн газрууд хоорондоо одоо ярилцж сүүлчийн эцсийн тийм хөлбөр яг тохиролцоонууд бол хүрнэ гэсэн үг. Тэгэхээр одоогийн байдлаар бол таны хэлдэг бол зөв.
бэлтгэлийн чанартай байна, санамж хүчгийн хэмжээнд байна. Ихтэй яриа хэлцээрүүд одоо эхлээд явж байна гэдэг нь бас одоо их чулаач холбогдолтой байна л гэж бодож байна. Оржээс дипломат хувьд бол дахиж гаргалаа гэж ярьж байна тийм ээ. Сая бол одоо видео бичлэгээс үзэхэд бол Трамп бол нэлээ одоо чөлөөтэй магадгүй илүү одоо дотносог элэгсэг байдалтай байхад шийд аргын хувьд нэлээ одоо гэдийсэн байдалтай байна л шүү дээ тийм ээ. Тэгсэн. Ийм байдалтай уулзалт болж өнгөрлөө. Тэгсэн. Одоо анхны гар уралтаас харагдсан. Трамп аягүй илэмсэг барьж аваад ингээл юм яриад шийд аргуулны цаашаа бие илэмжсэн гэдийсэн байдалтай тийм. Нэг ийм хүйтэн хөндөй харагдсан. Тэр бол бас зоригтой байсан байх гэж бодож байна. За Трамп ч гэсэн одоо хүний гарыг бариад чанга бариад бацаа татдаг тийм хандлагатай хүн те. Ер нь өмнөх өдөр зэгсэртэй ч уулзж байгаа. Энийг бол бас өөрийнх нь одоо хилцээр ихэд өмнө гаргадаг нэг тийм манер гэж үздэг. Одоо их даамгай байдлаа илэрхийлэх гэсэн санаа шүү дээ те. Доминант байдлаа чанга бариад жоохон татсхийх. Тэр нь бас Ши Жинпин даргаыг жоохон духгүй байгаа болов гэдэг тийм биеийн хэлэмж бол анзаарчихсан. Сая бол 47 секунд гэж тооцсон байдаг шүү дээ хөвлөлөө дээр. Уулзалт имиж болцсон доо гарын одоо удаан чанга барьж угзардаг татдаг. Энэ бол одоо шийд аргаад бас төдийлөн бас тааламжтай бас нөгөөтэйгөр яг одоо их гүрний дээр нь одоо уламжлалтай одоо худалдааны таагүй харьцаатай байгаа орны хувьд бас тэр байдлаа илэрхийлсэн болов уу гэж миний хувьд үзэж байна. За ингээд цаашдаа энэхүү одоо геополитикийн одоо үйл явдал за энэ бол магадгүй одоо Европ дөрөнжөөсөн, Украиныг тойрсон, Оросыг тойрсон геополитик үйл явдлаас одоо баг зэрэг хөндөрсөн, зүүн өмнөд Аз, Номхон далай руу чиглэсэн ийм одоо алхам боллоо. За ингээд ямар ч тач өнөөдрийн дугаарт оролцож цаг үеийн одоо нөхцөл байдлын талаар эдийн засгийн төлөв байдлын тухай сонирхолтой яриа өрнөөс их тайван маш их баярлалаа. Таны цаашдын судалгаа шинжилгээ мэргэжлийн ажилд нь өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Танд маш их баярлалаа. Үзэгчдээ бас баярлалаа. За ийхүү өнөөдрийн мэдээ өндөрлөж байна үзэгчтэй. Дашрамд сануулхад өнөөшин бол Америкийн хэмжээгээр цаг тоолол зуны цагийн тооллоос өвлийн цагийн тоололд шилжиж байна. За ингээд анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Та бүхэн амралтын өдрүүдэд ая тухтай сайхан өнгөрөөрэй. Дараагийн мэдээгээр уулзъя.